хүүхдэд зочид төлөөлөгчд энэ өдрүүдэд Улаанбаатар хотод ажлын айлчлал хийж байна. Зочид төлөөлөгчдийг өнөөдөр нийслэлийн засаг дарга Батболд хүлээн авч уулзсан. Цаашдын хамтын ажиллагааны талаар санал солилцлоо. Уулзалтын үеэр нийслэлийн засаг дарга Батболд тус хоттой эрүүл мэндийн салбараас гадна залуучуудын хөгжлийн асуудал дээр хамтран ажиллаж харилцан туршлага солилцох хүсэлтэй байгаагаа илэрхийллээ. Мөн Гуанжу хотын дарга Юн Жанхюн байгаль дэлхтэй үйлдвэрлэлийг дэмжин ажилладаг хотын хувьд энэ чиглэлээр хамтран ажиллах боломж байгааг хэлсэн юм а. Тус хот нь цахилгаан болон ус төрөгчөөр ажилладаг, машин үйлдвэрлэдэг бөгөөд ийм технологиг Улаанбаатарт нэвтрүүлэхэд дэмжлэг үзүүлэхэд бэлэн гэдгээ хэллээ. 상황에서 가장 필요한 일들 중에 하나가 Ангах ухаан, шинжлэх ухааны салбарт Солонгосын дэвшилтэд шин технологиг оруулж ирэх, түүнчлэн мэрэгжилтнүүдийг бэлтгэх энэ салбарт илүү гүнзгий анхаарч ажиллах ёстой юм болов уу гэж бодож байна. Улсын дараа талууд найрамдалд хамтын ажиллагаа тогтоох тухай санамж бичигт гарын үсэг зурлаа. Ингэснээр Улаанбаатар хот бүгд найрамдах Солонгос улсын Гуанжу хоттой аялал жуулчлал боловсрол, эрүүл мэндийн чиглэлээр хамтын ажиллагаагаа үргэжүүлэх боломжтой болж байгаа юм а. Мэдээллийг дулам лав сүрнаар бэлтгэн хүргэлээ. Таны хүүхэд ямар